Ороолтууд ирсэн байна. За 5 нэг ширхэг нь 5000 төгрөг гэсэн шүү. За хайрцаг баглаа боодолтой юм байна. 20 ширхгийг авбал шууд хүргээд өгдөг юм байна шүү. Ийм гоё цагаан сараар бэлэгдэх хямдхан бөгөөд Энэтхэгийн одоо даавуун тааран ширхэг нь 5000 төгрөг Энэтхэг ороолтууд байгаа шүү. Тэгээд зузаан, даавуун, тааран, капрон, тэгээд торон гээд за янз янзын төрөл байдаг. Өнгөний сонголт бас олон байгаад байгаа юм байна. За манайханд чинь бүгдээрэнд нь таалагдаад л нэг нэг ороолт зүүгээд авсан шүү. Ээж маань за хэдэн бас биелэгтэй боллоо гэдээ бас их баярлаад байгаа. Тэгэхээр орон нутг руу ч гэсэн энийг бас явуулчихдаг юм байлээ шүү манайхаан. Яаж эхлэв юм хүмүүс. Дөө. За 100 мянган төгрөгөөр 20 ширхэг ороолт авахад хүргэж өгнө. За дээр нь ийм мушгай ороолт ирж байгаа юм. За энэ мушгай ороолт нь яг үхээр задлангуут яг л одоо энэ зүүж байгаа энэ бэмбигийн зүүж байгаа, ханкугийн зүүж байгаа одоо энэ ороолт болох юм байлаа. Ерөөсө мушгицанд болохоос яг адилхан. Маань Улаанбаатар хотдоо хүргэлтээр авч болох нь орон нутаг руу унаан тавиулаад авч болох нь. За бэлэг хоол мол ийч яваа хөл их амархан ингээд Хүний явчих. ухаан гэж. Ажилгүй хүн миний чи ингээд сууж байх өөдөхгүй юм. За ингээд хүүхдүүдэд. 5000 Гөө бас гөө бас хүн сэтгэдэг юм аа. Тийм. Энэ бүр хүүхнүүд болоо явчлаа. Болоо явчих. Тийм байна. За 20 бэлэгтэй болсон. За манайд маш гоё бэлэг явуулаад дээр нь бас буузны захиалга өгсөн. За би аваачих гээд очиж байна. За хаягийн нэг бол Баянбүрдийн автомобиль өнгөрөөд замынхан урд талд ийм торон хашаа байгаа жоохон явангуут. Тэрүүгээр ороод урлан худалдааны төв гээд байж байгаа. За тэн дотроо урлан худалдааны төв, тэн дотроо ингээд маш олон төрлийн ороолтууд байгаа шүү. Өнгөний сонголт бол маш олон. Та бүхэн очиод сонголтоо хийвэл бас их зүгээр юм байлээ шүү. Даавуун байж байна, капрон байж байна, торон байж байна. За энэ жоох хүүхэд бол энэ ороолтыг ингээд бараг бүс болгоод явчих юм байлээ. Тэгээд олон төрөл байгаа учраас та бүхэн очиод үзвэл зүгээр. За хүргэлт ч бас байгаа гэсэн үг. За энэ бас альчуурууд байж байгаа. Альчуурууд 1000 төгрөгнөөс 5000 төгрөгийн хооронд ийм альчуурууд бас байсан шүү. Тэгээд энэ 20 ширхэг ороолт авахаар 10 ширхэг юм мушгай ороолт нь бас дагалдаад очино. Хайрцаг нь бас их зүгээр байгаа.